Сайн бацхан хүүхдүүдээ. Өнөөдөр багш нь та бүхэндээ манжингийн үлгэр ярьж өгье. Иштээ үрдийн цагт эмгэн өвгөн хоёр ачхны хамт амьдрдаг байж гинэ. Өвгөн нэг өдөр манжин тарихаа шийдэж гинэ. Ууттай манжингийн үүр авчирж ирээд гац хор хаглан өнөөх үрнээсээ суулгаж усалж гинэ. Өнөөх усалсан үр маань гинэт маш том манжин болон ургачж гинэ. Өвгөн гайхаж өнөөх манжингаа ямар том манжин ургав вэ гэд баярлан хүлээж авч гинэ. Ингээд өвгөн өнөөх манжингаа ганцаараа хураагаар шийдэж гинэ. Өнөөх манжингаас татаа дийлсэн үг. Тэгэхэр хүүхдүүдээ яах хэрэгтэй вэ? Тослох нь дуудах хэрэгтэй аа. Тэгээд өвгөн эмгээ эмгээ наашир наашир энд маш том манжин байна гэж дуудаж гин. Эмгэн хурж ирээд "Оо ямар том манжин бэ?" гэд өгнөөс бариад хоёулаа дати дати хүчлээ хүчлээ ямар том манжин бэ гэд татаа дийлсэн. Эмгэн ачхноо дуудаж гин. Ачхноо, ачхноо, наашир, наашир. Энд маш том манжин байна гэд дуудаж гин. Ачхан гүүжрээ. Ямар том манжин бэ гэд эмгээс татаад. Эмгэн өвгнөөс татаад, өвгөн манжингаас татаад. Дати дати хүчлээ хүчлээ ямар том манжин бэ гэд татаа. Дийлсэнгүү гинэ. Ачхан тэгвэл нохоо дуднаа гэж гэнэ. Нохоо минь ээ, наашир наашир гэж дуудтал. Нохоо яаж дуурдаг лээ? Хов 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 гэж дуурдаг штеп. Нохоо хов хов гэж дуудаж ирээд охноос татж, охин имээгээс татж, эмгэн өвгнөөс татаад, өвгөн манжингаасаа татаад, дати дати хүчлээ хүчлээ ямар том манжин бэ гэж татаа дэлсэнгүү. Нохоо найз муура дуудаж гэнэ. Муур мяу гэж дуугарч хурж ирээд нохоо охноос татаад охин эмгнээс татаад эмгэн өвгнөөс татаад өвгөн манжингаас татаад дати дати хүчлээ хүчлээ ямар том манжин бэ гэд татаа дийлсэнгүү. Муур хулганыг дуудаж гин. Хулганаа наашир наашир энд маш том манжин байна. Хулган гэж хурж ирээд Муур нохоноос бариад, нохоо охноос бариад, охин эмгнээс бариад, эмгэн өвгнөөс бариад, өвгөн манжингаас бариад. Дати дати хүчлээ хүчлээ ямар том манжин бэ? Хөө гэд маш хүчтэй татсан чинь өнөөх манжин чинь суугараад ирж гинэ. Ингээд хамтын хүчээр тарсан маш том манжингаа хурааж чадчихэ. Ингээд бүгд баярлан хөөрж өнөөх амтат том манжингаараа амттай сайхан хоол хийгээд бүгдээрээ хөвчөлтөн наадаж амттай сайхан хоолоо идэж амар сайхандаа жаргажээ. Бид нар хамтын хүчээр бүхнийг хийвэл бүхнийг чаднаа гэдгийг энэ үлгэр маань та бүхэнд хэлж өгье. За хүүхдүүдээ, сонсон үлгэрээ аав ээжтэй ярьж өгөөд хоорондоо ярилцаарай.